Төлийн зэц одоо үнэхээр одоо нэг даварсан байгууллага. Өнөөдөр одоо олон удаа хэлж байна да. Үндсөлийн зэцийн дарга нь өөрөө одоо эрхчим чадамжгүй хүн шүү дээ. Төрийн албаны үйл ажиллагаа эхлэх дээд хэд насны дээд хязгаар нь хүрчихэд жил 2 жил болж байна. Тэгээ улс төрчдийн эх хөрөгчдийн одоо захиалгыг авч түүнд л одоо шийдвэр гаргадаг юм байгуулга болсон. Ард түмний сонсох мэдэх ямар хүн одоо үндсөлийн зэцэд нэр дэвшчих ха асуудлыг олон нийтийн өмнө хамтран ярилцгал асуудал байгаа болохоос ямар нэгэн ерөнхийлөгчийн субъектэд нөлөөлж байгаа асуудал бол тэнд огт байхгүй. Тэм учраас одоо энэ үндсөлийн зэцийн энэ гаргаж байгаа дүгнэлтөл зүгээр л дураараа аашилтдаг. Дуртай үедээ эх хөрөгчдийн улс төрчдийн одоо гар хөлөөлдөг гэдгээ дахин батлуулсан л ийм л одоо дүгнэлт болж орчихсон. Ер нь үндсэн хуулийн зэц хийх ёстой зүйлээ хийдгүү. Энэ олон жил болоход үндсэн хуулийн зэц хүний эрхийн талаар ярьжсэн энэ зүйлийг бид нэр сонсчихв. Дандаа арчлыг боомлж исэн, дандаа одоо улс төрчдийн гар хөл болж исэн. Тэ өөрсдийнхөө одоо өөрсдийнхөө толгой дээр байгаа бухлыг харахгүй байж, хүмүүсийн толгой дээр байгаа хялхсыг дандаа ярьж идэв. Төрийн институцийн одоо хоорондын харилцааг алдагдуулж байдаг. Сонгуулийн одоо тогтолцоонд нөлөөлдөг. Аль намыг ялуулах, ямар системээр явуулах, ямар хууль батлахт одоо нөлөөлж байдаг. Дээр нь одоо бүр даварцсан. Улсын хурлын гишүүн бол ард түмний сонголтоор сонгогддог, ард түмний одоо хэлж ярьж байгаа зүйлийг олон түмэнд мэдээлдэг юм бом багс. Энэ хүмүүсийг одоо хэрэг үүсгэж зэцтэр дуудаж өөрсдийн гар хөл өөрөө далимжууд нухшин дарах гэдэг. Бизнесийн захиалга авдаг. Одоо хоромч шатхууны асуудал байна, сонгуулийн тогтолцооны асуудал байна. Тэг өөрсдөө болонгуут ард түмний тунд нэр хүнд нь ончсон, хууль биелүүлдэггүй. Ийм хүмүүсээр одоо тэр 9 хүний ихэнх нь бүрдчихсэн. Тэг тэнд одоо Монголын одоо төрийн тогтолцооны институцуудыг бүр одоо хааш нь хааш нь болгодог. Аль нам ялахыг шийддэг, аль намд ямар их өгөхгийг шийддэг. Жишээ нь одоо давхар дээлний асуудлыг та бүхэн арчилсан нам ялсан он цагуудад болгонд давхар дээл болохгүй гэж шийдвэр гаргаж байдаг. Ардын нам ялсан он цаг болгонд давхар дээлгүй бол болох, давхар дээлтэй бол болно гэж шийдвэр гаргаж байдаг. Тэгээ энэ их хөрөгчтэйгээ нийлж ард түмний эсрэг дандаа үйл ажиллагаа явуулдаг. Тэрийг хэлсэн хүмүүсийг хань шалгах үйл ажиллагаагаар тиймч тайлбар өг, иймч тайлбар өг. Үндсэн үйл зорчсон гэж. Өөрөөсөө үндсэн үйлээ зорчдог шүү. Энэ үндсэн үйлийн цэцэг юм татан болгочихвол яасан? Үндсэн үйл өөрөө өдр ард түмний эрхийг хамгаалж, хүний эрхийг хангадаг ийм шийдвэр гаргаж ирсний хэн хаан харж ирсэн? Дандаа улс төрийн одоо шийдвэр гаргадаг. Тэгм учраас ер нь үндсэн үйлийн тухай, үндсэн үйлийн цэцгийн тухай энэ хуулийг дахин одоо өөр хугацаанд ярилцаж, бараг татан болгох хүртэл зарим их мэдлийн одоо дээд чүүх рүү өгөх хэрэгтэй. Өгвөл одоо өөрсдийнх нь энэ болооч одоо бүр даварцсан. Монголын төрийг бүгдийг базж ийн өсхөн. Ард түмнээс сонгогдоогүй. Нэг хүнээс сонгогддог, нэг хэсэг хүнээс сонгогддог, хуульд сонгогддог. Тэр одоо ингээд улсын хурал төрийн эрх барих дээд байгууллагад нөлөөлөх ийм тогтоол гаргав. За одоо одонгийн зөвхөн